Тэгэхээр Bloomberg-ийн шагналыг гардуулах арга хэмжээ дөрөв дэх жилдээ зохион байгуулагдаж бас бизнес эдийн засгийн шилдэгүүдийг бас энэ хөө тодрууллаа. Арин шилдэг эдийн засгийн байр суурийг та бүхэнд хин хэсэгт хүргэе. Та баяр хүргэе. Тэг хүрэлцээрсэнд баярлаа. Шилдэг эдийн засгаар шалгарсан байгаа. Ер нь бас таны хийсэн одоо ажлууд зөвхөн 2015 оныг биш бүхэл одоо хэдэн жил ихийн өмнөөс эхлэхийг мэдгүй байна. Тэгэхээр яг одоо эдийн засгийн нөхцөл байдлаар та ямар өмнөлт өгөлт өгж байгаа? Шинэ санаачилсан хуулийнхаа талаар бас ярил. Энэ нөө цоош нь бол үндсэндээ бол 2007 оноос 8 оноос эхлээд 78 оны хямралын үеэс эхлүүлээд эдийн засаг маань нэг л болохгүй байна. Өтсийн өөрчлөлтийн шин чанартай юмнуудаар бид нар нэлээд анхаармаар байна гэж ярьжсэн л да. Тэр маань бас нэг явсаар явсаар гол өнөөдөр ямар ч гэсэн та нар үнэлж явах шиг байна гэж ойлголоо. Зүгээр хууль эрхцэн хувьд хэд хэдэн юмнуудаар бид нар анхаармаар санагдаад байгаа. Би түрүүн бас хэлсэн үгэнд энэ онцолж тэмдэглэе. Эдийн засаг гэдэг маань бол өөрөө систем аа. Зөвхөн нэг хэдэн аж ахуй нэг биш, нэг хэдэн банк биш, нэг хэдэн одоо радио телевиз биш л дээ. Эн чинь бас бүхэл бүтэн төрийн эдийн засгийн бодлого гэж байж байгаа, эрх зүйн зохицуулалт гэдээ байж байгаа. Эдийн засгийн шинжлэх ухаан гэдэг маань бас эдийн засгийн бас нэг салшгүй хэсэг болж байгаа байхгүй юу? Тэгэхээр хамгийн түрүүнд бид нар юу хэрэгтэй вэ гэхээр бол эдийн засаг гэдэг юм аа бид нар бүхэл систем юм аа их олон элементүүдээс бүрдсэн систем юм шүү гэдгийг ойлгомоор байгаа. Тэгэхээр ганц нэг элемент нь байхгүй болчихдоор энэ систем чинь өөрөө ажиллахгүй болчиход байна шүү дээ. Тэгээд тэр утгаар нь анзаарах хэрэгтэй. Энтэй уялдаа холбоотойгоор нэг 2-3 хуулийн дээр бол би бас анхаарал өгж ажилласан. За нэгдүгээрт нь бол энэ бодлого төлөвлөлтийн тухай хууль гэдэг нэг иргэцэн чухал баримтчиг гарч ирсэн. Энэ бол зөвхөн яг өнөөдөр бол их хүн амьтны учир нүчрийг ойлгохгүй ч гэсэн ирээдүйдээ бол нэлээд хэрэгтэй болно гэсэн ойлголт байгаа. Хоёрдугаарт нь нэмэгдсэн үртгийн албан дотрын ажлын хэсгийг бас ахалж авсан. Өнөөдөр хүмүүс янз янзаараа хэлж байна. Гэхдээ энэ бол урагшаагаа хийсэн маш том алхам. Тэгээ энэтэй уялдаа холбоотойгоор татварын басад бус туулиуд нь орж ирэх учиртай юм. Тэр чиглэлээр бас нэлээд юмнууд явагдана байхаа гэж бодож байна. За тэгээ 3 дугаарт нь онцолж тэмдэглэх гэсэн зүйлүүд ихтер бол баялагын сангийн тухай хуулийг бол одоо санаачилж үндсэндээ сүүлийн 3 жил хөөцөлдөж байж батлуулсан. Энэ маань бол энэ нэг мөчлөг дагсан эдийн засгаасаа салах уул уурхайн салбарын хараат байдлаа бас нэг жоохон цэвэрлэх гэсэн юм зөригтэй юм хууль юм. За танд их баярлалаа. Оройх сайхан өнгөрүүлээрэй. За баярлалаа.